За, өдрийн мэндийг үзэгчид ээ, Мас нийгмийн сая 5 мэдээллийг шууд дамжуулан хүргэж байна. За, Баялаг бүтээлчдийг дэмжих холбооны 10 жилийн байнга хүрээнд чинээлэг дундаж холбоотой Монголын төлөө уриалт форум ирсэн байна. За, энэ форумд бас жижиг дунд үйлдвэрлэлийн газрыг төлөөлж Эрдэнэсайхан дарга ирсэн байна. За, юуны өмнө танд өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд хүргэе. Баярын мэнд хүргэе. За, баярлалаа. За, өнөөдөр бол баялаг бүтээгчдийн хувьд түүхэн өдрөө 10 нас хүрч байна. Тэгэхээр баялаг бүтээгчдийнхээ дуу хоолой болж байгаа таны хувьд баялаг бүтээгчдэд хандаж юу гэж хэлмээр байна? За, өнөөдөр одоо баялаг бүтээгчид маань, жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид маань одоо хамтарч нэгдээд төр засагт дуу хоолойгоо хүргэдэг, тэр нь үр дүнд хүрдэг энэ одоо болсны одоо илрэл гэж бодож байна. Бид нар өнгөрсөн хугацаанд одоо баялаг бүтээгчдийн холбоотойгоо бол маш их хамтарч ажиллалаа. Өнөөдөр 10 жилийнхээ ойгоор олон улсад одоо хэрэглэгддэг нэршил буюу одоо ЖДҮ гэдэг нэрийг одоо холбооныхоо нэрийг өөрчлөөд ингэж байгаад маш их баяртай байна. Тэгээд бүгдэд нь баярын мэнд хүргье. Ямарваа нэгэн бизнесийг эхлэхэд бас төсөв мөнгө гэдэг асуудал байдаг те. Одоо манай бизнес эрхлэгчид ч гэсэн одоо хамгийн их тулгардаг одоо энэ санхүүгийн асуудлаа ЖДҮ-гийн одоо зээлийг авч бас бизнесээ цааш нь үргэлжлүүлж байгаа. Тэгэхээр ер нь өнөөдрийн байдлаар энэ жижиг дунд үйлдвэрлэлийн газраас хөнгөлөлттэй зээлэнд хэр их хүмүүс хамрагдсан байгаа вэ? За, жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сан 2009 онд байгуулагдсан засгийн газрын тусгай сан. <coughs> За, байгуулагдсанаас хойшоо бол 1.1 их 80 төгрөгийг 9300 одоо иргэн аж ахуйн нэгжид бол зээл хэлбэрээр олгоод байна. За, үүний бол одоо 2200 300 нь шинээр үйлдвэр үйлчилгээ эрхэлж байгуулагдсан. Одоо өөрөөр хэлбэл шинэ үйлдвэр байгуулсан гэсэн үг. За, 6000 гаруй нь бол одоо үйл ажиллагаагаа өргөжүүлсэн ийм байгаад байгаа. За, ингээд нийтдээ одоо нийт одоо 45 мянган ажлын байр хадгалсан, 50 мянган ажлын байрыг шинээр бий болгосон байна. За, ингээд жилдээ гэхэд одоо 40 50 тэрбум төгрөгийг улсын төсөвт одоо татвар нийгмийн даатгалаар төвлөрүүлж байна. Тэгэхээр энэ сан бол үнэхээр хэрэгтэй. За, мэдээж одоо яг эзэндээ очих асуудал бол маш чухал. Үүнийг бол бид нар одоо өнөөдөр баялаг бүтээгчдийг дэмжих холбоо, за хувийн төр хувийн хэвшлийн түншлэлийн хүрээнд одоо хувийн хэвшлийнхэнтэйгээ хууль эрх зүйн орчноо сайжруулах, журам дүрэм журмаа бодит амьдрал руу дөхүүлэхийн тулд бол маш их одоо олон хэлэлцүүлэг санаа бодлын сонссны хүчинд бодит амьдрал дээр хэрэгжиж болох жинхэнэ ЖДҮ эрхлэгч нь одоо зээлээ авч болдог энэ журмыг хуулийг бол одоо батлуулж чадсан. Үүнийхээ хүчинд бол одоо хамгийн одоо ил тод сайн сан болж ингэж явж байгаа. Жижиг дунд үйлдвэрлэлийн газар одоо ирэх 2026 онд хийхээр төлөвлөсөн ажлуудаасаа та хуваалцаач. За, мэдээж одоо маш олон ажлыг хийх шаардлага байна. Яагаад гэвэл Монгол улсад өнөөдөр 108 мянган одоо аж ахуйн нэгж үйл ажиллагаа явуулж байгаа. Эднийхээ одоо өгсөн одоо татвараар л Монгол улс өнөөдөр одоо цэрэг цагдаа багш эмчийнхээ цалинг өгч штэ. За, тэгээд улс орны бусад бүтээн байгуулалтыг хийж байна. За, үүний 82 мянган нь бол жижиг дунд үйлдвэр эрхлэгчид байгаа. 76%. Тэгэхээр энэ салбарын одоо 76 мянган аж ахуйн нэгж ажиллаж байгаа, 76% нь ажиллаж байгаа, 82 мянган аж ахуйн нэгж ажиллаж байгаа энэ одоо хэсгийг маш сайн дэмжих ёстой. Энэ салбар өөрөө маш олон хүнийг ажлын байр бий болгодог. Одоо Монгол улсын хэмжээнд гэхэд 500 гаруй мянган хүнийг одоо ажлын байраар хангаж байна. Тэгэхээр энэ олон хүн ажилтай, орлоготой байвал улс орны эдийн засагт маш их хэрэгтэй. За, ингээхийн тулд бол мэдээж одоо олон ажлуудыг зохион байгуулахыг зорж байна. За, мэдээж одоо жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаасаа одоо төсөвт багтлагдсан хэмжээгээрээ буюу одоо бид нар эргэнд төлөгдөж байгаа тэр мөнгнөөсөө зээл өгөх үйл ажиллагаагаа зохион байгуулна. За, бид одоо үйл ажиллагаа цогц хэлбэрээр явуулж байгаа. А хуучин бол зээл олгоод орхидог байсан бол бид нар зээл олгохоос нь өмнө төслөө бичих. Төслөө бичихийн тулд өөрөө би яг энийг хийх нь зөв үү буруу юу гэдгээ тэр төсөл бичих явцдаа зарим нь болчихж байгаа юм. За, надаа ерөөсөө 50 сая хэрэггүй, 10 сая л хэрэгтэй юм байна. Эсвэл би ер нь энэ салбарт ажиллаад ашигтай ажиллаж чадахгүй юм байна. Зарим нь ингээ буцчихж байгаа. За, үргэлжлүүлээд ажлын хэсэг нь ороод ирж байгаа. Тэд нар маань төслөө бичээд сонгон шалгаруултанд ороод ил тод одоо нээлттэй хэлэлцүүлээд ингээд сонгон шалгарсны дараа бид нар бас энэ зээлдэгчдийнхээ дунд одоо сайн байна уу арга хэмжээ зохион байгуулдаг. Энд одоо энэ зээлдэгчид хоорондоо уулзаж захирлуудын клуб бий. Энүүгээрээ дамжуулж мэдээлэлээ солилцдог. Оо, би ийм үйл ажиллагаа явуулдаг компани захирал. Өө, тэгвэл би тэр ингэж одоо та жишээлбэл одоо юу гэдгийг ноос тийм ээ? Ноосыг одоо бэлтгэн нийлүүлдэг байх юм бол би ноосон бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг байх юм бол өө би хоёулаа холбоо тогтооё. Гэх мэтчилэн ингээд одоо хамтарч ажиллах ийм боломжуудыг бий болгож. За, энэ үйл ажиллагаагаа мэдээж үргэлжлүүлж явна. За, борлуулалт буюу одоо гадаад зах зээл, дотоод зах зээл рүү бараа бүтээгдэхүүнээ борлуулахад нь үзэсгэлэн худалдаа төрөл бүрийн арга хэмжээгээр дамжуулж одоо дэмжлэг үзүүлж ажиллаж байна. За, манай зарим зээлдэгчид бол хэлж ирсэн. Бид нар зээл авахын тулд тэгэхээр төслөө бичсэн юм аа. Гэтэл зээл авснаасаа илүү үр дүнг бид нар энэ коучинг, ментор одоо эндээс олж авлаа. Мэдээж одоо зээл авсан бид нарт маш их хэрэгтэй байсан. Энэ хамтын ажиллагаа надад тэрнээс илүү үр дүн гаргалаа гээд ингэж хэлж байгаа захирлууд ч байна. Тэгэхээр бид нар зөвхөн одоо зээл гэж харахгүйгээр бас дээрэс нь энэ одоо бусад сургалт, энэ хөгжүүлэлтийн энэ юмнуудыг нь хийж өгөх ёстой гэж ярьж байна. За, өнөөдөр энд бас одоо хөдөлмөр халамж үйлчилгээний ерөнхий газар, төрийн худалдан авалтын газар гээд тодорхой одоо төрийн байгууллагууд ирсэн байна. Энд бас дуу хоолойгоо хүргэх ёстой. Жишээ нь одоо төрийн худалдан авах ажиллагааны цахим дэлгүүрт аль болох дотооддоо үйлдвэрлэж чадж байгаа бараа бүтээгдэхүүнийг оруулах юм бол тэнд ямар давуу тал байдаг вэ гэхлээр ерөөсөө хэрвээ дотоодын үйлдвэрлэгч цахим дэлгүүрт орчихсон бол төрийн байгууллага тэндээс л худалдан авалт хийнэ. Тендер шалгаруулалт хийх шаардлага байхгүй. Тэр нь хэрвээ одоо бараа бүтээгдэхүүнийх нь тоо хүрэхгүй ийм тохиолдолд бол нэмэлтээр одоо сонгон шалгаруулалт зарлах боломжтой гэх мэтчлэн ажлуудыг хийхийг зорж байна. Баялаг бүтээгчдийг дэмжих холбоо байгуулагдсан одоо энэ 10 жилийн хугацаанд бас хувийн хэвшил болон одоо төр хоёрын гүүр болсон гэж хэлж болно шүү дээ. Тэгэхээр ер нь эрх зүйн орчин хэр сайжирсан гэж харж байна вэ? За, бид 2019 онд бол одоо үнэхээр тухайн үед одоо улсын их хурлын гишүүн Ганбаатар нарын гишүүдийн одоо дэмжлэгээр энэ хуулиа батлуулж чадсан. Мэдээж одоо тухайн үед ЖДҮ гэдэг асуудал ямар байлаа, улс төрийн нөхцөл ямар байлаа, хүнд байсан. Энийг гэхдээ бид нар одоо хувийн хэвшилтэйгээ хамтраад батлуулж чадсан. Энд бол маш олон дэвшилттэй зохицуултууд орсон. Зарим нь ч цаг үеэс одоо түрүүлсэн байна. За, ингээд үүргээ гүйцэтгсэн. Энэ хуулиндаа одоо дахиад нэмэлт өөрчлөлт оруулах шаардлага бас үүсэж 5 жил болсон байна. Бид нар хуулийн хэрэгжилтийнхаа үнэлгээ хийж үзлээ. Цаг үеийнхаа үүргийг гүйцэтгсэн байна. Одоо дахиад update хийх цаг нь болжээ гэж. Яагаад жишээлбэл тухайн үед одоо сая доллар орчим буюу 2.5 тэрбум төгрөгөөс доош борлуулалттай аж ахуйн нэгжийг ЖДҮ гэж үзэж ирсэн. Одоо энэ маань одоо инфляц тийм ээ, ковид үүнээс болоод мөнгөний ханш суларчлаа шүү дээ. Тэгэхээр энийг заавал нэмэх ёстой. Харин бид нар одоо зөвхөн 1 сая доллар гэх юм уу эсвэл одоо 7.5, 12.5 өшөө илүү нэмж өгөх ёстой. Олон улсын руу жоохон жоохноор дөхүүлэх ёстой гэж харж байна. За, энэ болгонд бол одоо баялаг бүтээгчдийн холбооны дуу хоолой маш их орсон. Одоо та нар маань санаж байгаа бол 2019 оны хуулийн хэлэлцүүлгийн өмнө 2020 оны засгийн газрын тогтоолын өмнө бид нар бол ерөөсөө масс ТV-гээр маш олон удаагийн хэлэлцүүлгүүдийг хийсэн. Маш олон удаагийн уулзалтуудыг зохион байгуулсан. Тэрний хүчинд одоо төрийн албан хаагчид бол зарим нь бас мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр бодит амьдрал дээр тулгарч байгаа бэрхшээлийг бид нар хуулинд яаж оруулж шигтгэж өгч зөв болгох уу гэдэг талаас нь дуу хоолойг нь сонссны хүчинд саяын таны хэлдэг гүүр гэдэг бол маш гоё үг байна. Гүүрээрээ дамжуулж мэдэж авч энийг одоо бодит амьдрал руу одоо хэрэгжих боломжтой ийм хуулиудыг бол тусгаж чадсан гэж бодож байна. Ярилцлагынхаа төгсгөлд баялаг бүтээгч нартаа хандаж та юу гэж хэлмээр байна? За, ерөөсөө энэ өнөөдрийн энэ уриа бас маш их одоо зөв уриа гэж харж байна. Хамгийн их одоо ачааны хүндийг үүрч явдаг салбар бол тухайн улсын үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчид байдаг. Би бас сая өмнө хэллээ шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ хэсгийгээ дэмжиж өгчээж хүн одоо өнөөдөр ингээд бид нар хүн болгон шүүмжилж шүү дээ. Халамж тараагаад байх юм уу? Тэгвэл халамж авахыг л үгүйсээд байна. Юм бүтээхийг хүсэхгүй. Тэгвэл энэ улс орны хөгжил нь яах юм? Тэгэхээр юм хийхийг хүсэж байгаа хэсгээ алдаж оносон ч гэсэн дэмжих ёстой. Энэ олон улсад тийм жишиг байдаг юм. Venture capital сан буюу эрсдэлтэй төсөлд ч гэсэн зээл өгч байдаг. Өөрөөр хэлбэл ер нь энэ бизнес хэцүү дээ дампуурна даа гэсэн ч гэсэн зээлийг өгч байдаг. Тэгж тэр хүн сорилтоо давж ээж үр ашиг гаргаж, ажлын байр бий болгож компаниа босгож ирдэг. А манайд энэ арай хол байна. Тэгвэл бодиттой хийж байгаа хэсэгтээ өнөөдөр дэмжих ёстой. Тэгэхээр энийг одоо бүгдээрээ хамтдаа хийх ёстой. За одоо бодлого боловсруулагчид одоо их хурлын гишүүддээ бүгдээрээ хамтдаа дуу хоолойгоо хүргэж ялангуяа одоо энэ <coughs> тулгамдаад байгаа сая тэр хувийн хэвшил танилцуулж штэ тийм ээ. Хамгийн нэгдүгüрт нь за санхүүжилтийн асуудал буюу зээл хамгийн их бэрхшээл байна. За тэгээд борлуулалтын асуудал, хүний нөөцийн асуудал гэх тийм ээ. Тэгэхээр энэ болгоныгоо дуу хоолойгоо хүргэж иж хамтдаа дахиад одоо ойлгуулж иж шийдвэрлэгдэнэ. Тэгэхээр одоо энэ талд бид нар хамтарч ажиллая. За жижиг дунд үйлдвэрийн агентлагийн хувьд бол одоо жижиг дунд үйлдвэр эрхлэгчдийнхээ эрх ашигыг хамгаалах, төр засгийн зүгээс дэмжих бүхий л талаар бол одоо хамтарч ажиллаж ирсэн, хойшид ч хамтарч ажиллана. Ирэх одоо 10 жилийг бид нар монголчуудын ихэнх нь. Шинэ дундаж давхаргатай болсон нийгмийг бүтээхийн төлөө хамтдаа хичээе гэж хэлмээр байна. Ингэж иж улс орон эдийн засгийн хувьд баттай суурьтай бий болно. Суурь бий болно гэдгийг л хэлмээр байна. За, баярлалаа танд. Баярлалаа.